нийгмийн хурлын эрхэмдар улсын хурлын эрхэмгшүүдээ улсын хурлаас 2022 оны 4 дүгээр сарын 29ны өдөр баталсан төрийн хэмэлтний тухай хуулиар төр түүний бүх шатны байгууллага нийтийн алов тдгээрийн үйл ажиллагааны санхүүгийн сахилгыг мөрдүүлж нийлцтэй байдлыг хангах, өр ашгийг нэмэгдүүлэх хөрлөнгн байдлыг хязгаарлах, хянан зохицуулах гүйцэтгэлийг хангах чиглэлээр хуучилсан Бүрэмэлтийн тухай хөлөлд хэрэгждэг төсвийн захиргачид төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд ханган ажиллаж хуулийн хэрэгжилтийн хүрээнд хэмнэгдэж байгаа зардал болон өдрөттмийн үйл ажиллагаанаас хэмнэх боломжтой зардлуудыг тодорхой бууруулж хэмнэлт гаргасан байна. Монгол Улсын 2022 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд үндэсний аудитын газрын хийсэн аудитын тайланд төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд 83.2 тэрэм төвөрөг хэмнэгдсэн байна. Төрийн химэлтийн тухай хууль хэрэгжснээр төсвийн аривллын хэмэлт, үр ашигтай зарцуулалт ихсэн, орчин бүрдснээр төсвийн алдагдал буурах, төрийн өмчт байгууллагуудын ашигтгараа нэмэгдэх, үр дүн гарах боломжийг бий болгосон байна гэж дүгнсэн байна. Төрийн химэлтийн тухай хуульд химэлтийн горим баримтлах хэрэгжүүлсэн үйл ажиллагааны үр дэг орно. Төрийн үйлчлэгээний чанар хүртээмжийг бууруулахгүй байхаар, төрийн үйл ажиллагаа, үйлдвэрлэлийн тасралтгүй байдлыг хангах, хэвэн үйл ажиллагааг алдагдуулахгүй байхаар тус тус заас гээд чи орон нутагдах төсвийн байгууллагууд газар нутгийн хэмжээ, аслагдсан байдал, хүн амын тархмал сөршил зэрэгэ шалтгаалан үйл заасан чиг үүргээ хэрэгжүүлэхэд харилтсан адилгүй өндөрл үзч төрийн үйлчлэгээ хэрэгдэт хүрэх боломж хязгаарлагдаж, төрийн үйлчлэгээний чанар хүрт бүртэж буурах, төрийн байгууллагын хэвийн үйл ажиллагааг алдагдуулах нөхцөл үүсэж байгаа талар төрийн болон орон нутгийн заханы байгууллагуудаас удаа дараа санал төвлөрс хүчлээг ирүүлсэн билээ Иймд орон нутагтдах төсвийн байгууллага хэвэн үйл ажиллагаа явуулах боломжийг бүрдүүлж, иргэдэд үйлчлэх үйлшгээний үр ашгийг сайжулах зорилгоор төрийн хэмэлтийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах төה хуулийн төслийг боловслон танилцуулж байна. Хуулийн төсөлд дараах өөрчлөлтийг тусглаа. 1-р нь төрийн чиг бүргийг орон нутагт хэрэгжүүлэх чиг үүрэгт аймаггийн засаг даргын эрхлэлх асуудлын үрээний агентлаг, аймаг, сумын засаг даргын тамгын газар болон төрийн аудитын байгууллаг Хяналт шалгалтын хэвчээг үүргэ хэрэгжүүлэх боломжийг бүрдүүлэх хүрээнд эдгээр байгууллага, автомашин ашиглах зохицуултыг тусглаа. 2-р дугаарт албан ажлын онцлогыг харгалцсан шуурхай албаны болон бэлэн байдлыг хангах чиг үүрэгтэй төрийн албан хаагчийн албаны гар утсны зардаллыг санхүүжүүлэх зохицуултыг тусглаа. 3-р дугаарт сургалт семинар, хурлын зөвлөгөөнийг үр ашгийг нэмэгдүүлэх онцтой болгох зорилгоор Төрийн хimiltei тухай хуулийн 15.2.3-т сургалт, семинар, хурл зөвлөгөөний цахим хэлбрээр зохион байгуулж бичиг хэрэг, тээвэр шатгууны дотоод албан төмилтийн зардлыг хоригдсан зохицуултуудыг хууляар хасахаар төсөл тус сусаас гадна урсгал зардал жишээ нь шинжилгээ онцлогооны ургулж бодис болон бусад төрийн ажлыг тасралтгүй явуулах хүн амын эрүүл мэндийн аюулгүй байдлын алба ото асуулийн үйл ажиллагааны урсгал зардлыг шийдвэрлэхээр тусгсан болно. Хуулийн төслийг хилдсэн шийдвэрлж өхийг хүсье. анхаарлаанд тулсанд баярлалаа. Төслийн талаар төслийн байгалын санталгын үлдэлтийг улсын хурлын гишүүн Дамдынсүрэнгийн өнөр өнөр болоор танилцуулна. энэ дэр төрж